За сайн байцгаана уу залуусаа юу яцгаана чөдрөө. За ингээд өнөөдөр бүгдөө дахин нэгэн зураг муулдаг болгонгаа дахин танилцуулахад бэлэн боллоо. Зөндөө их хүмүүс санал хүсэлт гаргаад зургаа шүүмжлүүлж муулуулахыг хүссэн байгаа. Ингээд тэр хүмүүсийн хүсэлтийг хариу болгож энэхүү бичлэгийг хийлээ. Let's go. Hi. Намайг Ширмэнгийн Бачидөр гэдэг. Зураг авах болон бичлэг хийх бол миний амьдралын салшгүй нэг хэсэг. Яагаад гэвэл би өөрийн бүтээсэн ямарваа нэгэн жижигхэн ч гэсэн зүйлээс маш их ирч хүч урам зориг олж авч чаддаг. Би таныг ч гэсэн энэхүү гайхалтай мэдрэмжийг мэдрээсэй гэж чинь сэтгэлээсээ хүсэж байна. Visual байвал. За ингээд хамгийн ихний танилцуулах Instagram-ны аккаунт бол Дарам Синг байгаа. За ташин дэлхийд энэхүү аккаунтууд бол өөрсдийнх нь зурагчдын хүсэлтээр би ингэж шүүмж хэлж байгаа шүү. Гэхдээ энэ удаа бол би бол шүүмж бол аль болох баг хэлэхээр шийдлээ. Аль болох магтахаар шийдлээ. Тэгэхээр let's магтацгаая бүгдээрээ. За ингээд Дарам Синг байна. Дарам Сингийн Instagram аккаунт. Гой зургнуудтай байна. Тэгээд ингээд зургнууд нь ингээд эхний энд зургнуудаа байрлуулсан нь айгу гоё санагдаж байна. Эхлээд нэг энд оранж өнгө байсан бол энд оранж өнгө, энд улаан байсан бол энд улаан. Тэгээд ерөнхийдөө ингээд нэг дандаа нэг ижил төрлийн өнгөнүүдтэй тэг white balance нь нэг тийм sharp биш хөөх биш. Яг ер нь нэг яг ингээд харахад нүдэнд дэвтэйхэн ерөнхий аккаунтыг харахад өстой гоё харагддаг юм байна. За нэг байшингийн болонд гоё харагдаж байна. За нэг машины гоё машин байна. Яг ингээ гудамжинд тавьсан байгаа машиныг ингэж гоё өнцгөр аваад те парклцсан байгаа машиныг одоо энэ ялангуяа энэ ихний зурган дээр харахад бол энэ бол гудамжинд ингээд тавьсан байгаа. Хажууд нь наан цаана урд нь ард нь ингээ машинууд байгаа. Тэгээ яг харагдж байгаа хэсгийн тэр хэсгийг тастаад ингээд гоё бос урлаг болгож харуулсан байна. Бага байдал нь бол ерөнхийдөө урдаа машинтай, ардаа машинтай ингээ олон машинууд байгаа. Гэхдээ яг тэр хэсгийг ингээ тастаад авцсан. Яг энэ гоё таслаад авсан байна. За дараагийн зураг нь гоё агшин байна. Энэ зургаас илүү энэ зураг нь илүү гоё харагдчихэв. Хоёр дахь нь илүү гоё харагдчихэв. Хүн нь илүү гоё бүтэн гарцсан. Хүүхэд нь айгу том гарцсан. Тэгээ масктай. Одоо хүн болгонд масктай байх тий. За бас гоё сурвалжлагын сонирхолтой зургнууд байна. Босоогоор надад хөндлөн форматных гоё таалагдчих байна. За түрүүний дахиад нөгөө orange e-mart гэсэн байна. За энэ зураг бохиулж байгаа нь аягүй гоё байна. Тэгээ нэг акшн. Тэгээ өнгөнүүд нь аягүй гоё өнгөтэй юм улаан өнгийн юм дээр ингээд суудсан. Яг фокус нь бол хүн дээр нь онсон бол илүү бүр гоё хөөс юм тий. За энэ хан аягүй гоё харагдаж байгаа та анзаарч байгаа тий. Ийм хин жижигхэн хээнүүдтэй энэ саунд wall-нууд бол юм жижигхэн яг ижил хэмжээтэй нэг төрлийн дүрс маш олон хэмжээгээр байхлаар юу гэж хэлдэг лээ мартагдсан байна. За энэ бол будаг нилаад том гүн үнзгээ утгатай урлаг байгаа юм уу да сайн мэдгүй байна. За гоё мод згэлсэн байна. Доороос нь авсан. Ингээд зургийнхаа үнцгүүдийг аюу гоё гаргаад цаатлын бэкграунд. Жишээлбэл одоо энэний ард нь цаана нь бол одоо гэр хороол мороол ч юм уу янз бүрийн байгаа байж магадгүй. Тэнгүүт ингээд доовор юмны ард юмыг нуугаад ингээд тий цаана ингээд нэг байшин юм байгаас тий. Өмнөх зурган дээр бол гоё нуугаад ерөөсөө тэр хүнээ гаргаад ингээд илүү дутуу садаалах зүйлгүйгээр гоё ангилуудыг сонгож авсан байна. Гоё өнцгөөс авсан байна тий. За энэ зураг бол гоё юм байна. Урдаа юмтай. Ийм юмны дундуур жоохон урагшлаад голлоор нь ингээд авч бол болно. Гэхдээ ийм юм оруулж өгсөн бол надад илүү их таалагдчихэв. Зурганд юмд ийм background гэж байдаг. Тэрнтэй адилхан foreground гэж урд нь байгаа зүйл байдаг. Тэрийг хайж олно гэдэг бол маш хэцүү. Foreground зургандаа оруулна гэдэг бол бас маш их чимж өгдөг. Тэрнийхээ хажуугаар олоход бас хэцүү байдаг тий.
За энэ бол бас гоё акшн байна. Өнгөнүүд нь аюу гоё. Өнгө аясууд нь одоо дээдлийн автобусны өнгөтэй одоо энэ газрын өнгө гэдэг ер нь яг нэг төрлийн яг өнгөнүүдээр жигдэх юм тий. Ээж хайртай. Энэ ч гоё зураг шүү тий. Яг нэг хүн ингээд ядарсан ч юм нэг их хүн ингээд эмэгтэй хүн ингээд годчинд ингээд тэгсэн юм ингээд юм рефлекшнүүдтэй автобусны буудлын шилэн дээр юм тусгалууттай яг бүрэн харагдуулахгүй. Энэ бол яг ингээд янз бүрийн зургнуудыг анзаарвал foreground-уудыг айгүй сайн ашиглаж өгсөн байна. Foreground-ууд нь бол айгүй гоё харагдчихээн. За нэг гэр бүлийнхэн зургнууд нь шиг байна. Тийм. Яг юмдаа ингээд гол дүрээ олоод тэр дүрээ ингээд айгүй тоттгож өгөөд жишээлбэл энэ зурган дээр бол одоо энэ гол дүрэн шүү гэдэг ингээд энэгээр ингээд leading line үүсгээд зааж өгөөд сумам татуулаад ер нь гол дүрүүдэд айгүй их сайн тодтогч өгдөг байна. Тэгээд энэ янз бүрийн foreground-ууд одоо цаана энэ бол гол дүр нь үл ихтэй наа нэм чимэг foreground background-уудыг олж өгдөг нь бол маш их гой сонголтуудтай зурагч юм байна. Тэг жоох ингээд тасалсан бол энэ хөлнүүд нь бас нэг энэ ч гэсэн аюу гоё юм lead line хийгээд за яг ингээд сум за эднэр бол яваад хаана энэ дээр очиж байгаа ингээд энэ гол дүр шүү гэдэг ингээд нүдийг чиглүүлээд өгсөн. Энийг үзээрэй энэ гол дүр нь шүү гэд. Тэгэхээр гой зургнууд байна. Сонирхолтой зургнуудтай. Ер нь явах болгондоо ингээд юм хайж ингэж янз бүрийн юм авч ингэж янз бүрийн тал дээр урлаг гаргах ингээд янз бүрийн юм дээр яадаг. Жишээлбэл энэ ч гэсэн бас түрнийхтэй адилхан бас парклцсан юм уу, явж исэн машин юм уу. Тэрийг яг ингээд үнцгийг нь олоод янз бүрийн юм дээр ингээд жижигхэн юмар ч гэсэн юм хийдэг. Юмнаар ч гэсэн юм хийдэг ч юм уу. Яг тийм нэг урлагийн хүмүүс байдаг те. Нэг тиймэрхүү юм шиг. Одоо энэ их ч нэг цагдаагийн. За энэ их ч нэг тийм цагдаагийн ундаг дугуй. Энэ дээр яг цагдаагийнх биш одоо энэ байхгүйсэн л зүгээр нэг жирийн жойжилсан дугуй байсан ч юм тий. Энийг янгууд яг нэг түүх илэрхийлээд цагдаагийн дугуй байна. Одоо энэ цагдаа нь хайцсан юм. Ингээд дугуйтай цагдаа байд юм уу, хүүхэнд байна, цастай байна гэдэг ингээд хотын төвд байна. Одоо яасан юм бол гэж өшөө цаашаа биднэрт бодох зүйлийг өгж байгаа. Тэгээ энэ бол маш гоё зураг болж байгаа. За өөр гоё зургнууд. Ер нь бол гоё байна. За ийм шуудангийн юу хүртэл олоод энэ лампын хүртэл олоод энэ Европ стайлтай тэ нэг дээр үе тэрмэр хүртэл олоод ингээд буулгасан байна. Энэ байшин жоохон дали харагдаад байна. Цаадуул чин дали барьчиж мэтгэл гарч. Манай хүн чинь дали авах учиргүйтэй энэ байшин л дали байгаа. За ингээд навч шидээд ингэсэн юм те. Жоохон яг навчны зургийнхаа цаатлаасаа гэрэлтсэн бол бэклид гэрэлтүүлэг нь жоохон цаатлаасаа гэрэлтсэн ч юм уу тиймэрхүү. За одоо энэ дэр их чинь айгу гоё хот бол цаана байгаа тий. Яг гэхдээ наана хот байгаа хотын цэцэг гэмээр харагдаж байгаас тий. Урдлын foreground илүү гоё фокустай. Энийг хараарай. Энэ яг фокустай хамгийн чухал зургийн хамгийн фокустай хэсэг нь байна шүү гэх тий. А цаана нь бол энэ хаана байгаа цэцгийг бол тодорхойлсон. Хот нь орох жишээтэй ч юм. Аюу гоё өгүүлэмжтэй. Тэрийг ингээд янз бүрийн техникүүдээрээ гоё харуулсан байна. За энэ дээр одоо гол дүрний энэ хүн биш одоо сэнгүүр нь болохоор сэнгүүр нь илүү фокустай, хүн нь бага фокустай гэхдээ хин фокус яг сэнгүүр нь гол дүр шүү гэдгийг харуулж өгсөн байна тий. Заавалжгүй ингэж юмын фокустай фокусгүй гэх юм бол гэхдээ хүний ингээд нүдийг бас анхаарлыг татах энэ чухал зүйл шүү гэдгээ бас тиймэрхүү фокус ч юм уу өнгө ч юм уу ямарваа нэгэн зүйлээр гол дүрээ бас
тусгаж илүү тодорхойлж гаргаж өгдөг байгаа тийм. Цаад зураг бол бас гоё зураг байна тий. Хайр түгээг. Зургаа бичлэгүүд байна. Энэ ч гоё зураг шүү тий. Машинууд дрифт зөөхөн хөдөлгөөнгөө зогсож яваад хөшгөө удаан голгоод motion blur-д орцсон. Тэдний гоё гэрэлтэж өгөөд гоё явсан байна. За хормын зурагнууд гоё зурагнууд байна. Энэ зураг бол их гоё харагдаж байна. Яг ч нэг тийм энд ийм хөх хөнг, оранж өнгө хоёр хоорондоо хослохоор айгуу гоё контраст ялгаралт үүсдэг. Дараа тийж би та бүхэнд тэр ямар өнгөнүүд хоорондоо яадаг ийм color wheel гэж юм байдаг те. Тэрний талаар дараа танилцуулъя. Тэрэн дээр бол энэ хөх хөнг, ийм оранж өнгө хоёр бол хоорондоо айгуу гоё ялгарал үүсэж контраст гарч ирдэг тий. Тэрийг бас айгуу гоё ашигласан. Тэгээ эдэн дээр ч гэсэн одоо энэ бэкграундууд нь хөх хөнгөтэй. Тэгээ хүн ийм оранж шаргал өнгөтэй болохоор илүү контраст ялгарал ямар өнгөн дээрээс ямар өнгө эсрэг өнгөнүүд мөн дагуу өнгөнүүд сөтөө өнгөнүүд гэж байдаг тий. Тэднийг бас айгуу гоё ашигласан санагдаж байна. Айгуу гоё зурагч юм байна. Дээгүр доогуур ер нь энд тэндгүй болон тохоо ер нь хаана юу вэ ингээд ажиглж явдаг. Айгуу ажигч. Тэгээд гой өнцгийг олж хардаг зурагч юм байна. За дарамсингийн цааш бүр зөндөө олон зургнууд байна. Бүгдийг нь бол үзэж амжихгүй байна. Тэгээд та хүн үлдсэн зургийг үзүүр хүсвэл дарамсингийн Instagram-ыг сонирхоод үзээрэй. За дараагийн нэг аккаунт бол цоож гэ зурагчны аккаунт байна. За ерөнхийдөө харахад бол баш сонирхолтой зурагнууд байна. Говийн уул. Айгуу гоё өнгөнүүд нь айгуу гоё таалагдж байна. Яг ингээд өнгөнүүд нь бүгдөө яг ингээд нэг төрлийн өнгөнүүд. Ямар ч өөр төрлийн одоо гинтхийн энд нэг улаан юм байхгүй. Яг жигдхэн уусцсан яг нэг төрлийн өнгөнүүд байгаа нь гоё харагдаж байна. Гоё байшин барилгууд, гоё зураг, гоё усны толио мөлөө гоё гарсан байна. Тий. Жоох удаанаар явбал энэ ус нь жоохон бүрсэж өгвөл бас гоё. Тэгээ үүлэнд нэг жоохон бас motion ороод үүлнээс жоохон зурагдаж өгвөл бас арай илүү гоё. Тэгтээ ингэж авсан ч гэсэн гоё нөө. За энэ бол сонирхол татж байна. Нэг юмны орой дээр суугаад юу хийж байгаа, яаж байгаа юм бол гэл ингэж бас story бодох юм өгч байна тий. Энэ ч гэсэн бас гоё акшн байна. Энэ ч гоё зураг шүү дээ. Яг ингээ холоос авцсан. Бүгдийг ингээ холоос ингээд хүн бүхэн ингээд яг нэг юм хийцсэн ингээд цаанаа ингээд байгаль бүх юм нь гарцсан. Өстой өөрхөн зураг. Яг ингээ рекламны самбар дээр ингээд байж байвал аюу гоё. Гоё зураг байна. Энэ ч гэсэн ямар цав цагаан метро вэ? Ийм гоё цагаан метро. Цэвэрхэн. Төрүүний газар ах юм. Төрүүнийг залуугийн зурган дээр байсан. Тэрэн дээр нэгт нэг хүн ингэжсэн. Яг нэг англ ах юм та хоёроо. Хамт авсан юм байна та.
За энэ нэг цаг хугацаа нэг юм уу гэж хэлвэл яг гол дүр нь айл вэ гэдээ бас харах гад. За энэ залуу баг блор болсноор энэ юм болов уу гэж бодож байна. Гэхдээ яг ерөнхий гол дүр байхгүй зүгээр энэ за энэ бас аюу гоё өнгөтэй. Энэ бороо орсны дараа энэ газар ингээ гэлтгнаад ингэ гэрлнүүд ааж байгаа рефлекшнүүд энэ өстөгөө би энд маш их дуртай. Энэ яг өсрлөө шүү энэ. Сонирхолтой. Бас гоё одны зургнууд байна. Гоё байвал. Энэ нэг инхтайны гүр шүү те. Энэ яг нэг инхтайны гүрний эхлээд харангуйтаа нэг яг ийм байшин хол байгаа юм шиг нэг гэрэлтсэн энэ ямар байшин юм болоо гэв. Энэ дээвэр дээрээс зураг авахлаар хот айгүй гоё харагдаг болов уу. Янз бүрийн улсууд дандаа нэг дээврүүд нь яг дээдл орой дээр нэг гоё юм байдаг болохоор бас дээвэр дээрх зураг бол бас яг бодсон шиг гардаг. Яг орой дээрсэн зургнууд нь одоо эднэр бол яг дээр нэг дээврүүд нь яг нэг юм харагдахгүй болохоор илүү гоё гэж. Түрүүний шиг тийг яг дээрээс нь ингээ хахлаар яг орой дээр нэг онц байшингийн гоё юмнууд нь бол хажуудаа л байдаг юм байлээ. Би ч гэсэн бас нэлээд дээр мэрээс ингээд авсан. Энэ ямар гоё гэрэлтэй байшин бэ? Одоо энэ зураг бол түрүүний зургаас бас арай удаан шороор удаан хөшгөө онгоолгоо зураг юу нь бол жоохон толиж өгөөд ус нь аягүй гоё толиж өгөөд үүл нь бас жоохон бүрсийгээд ер нь нэг тийм зурагдсан байна үйлнүүд нь те. Инглээр бас илүү гоё гарсан байна. Энэ өстой гоё юм биш те. Яг эзгүй газар ингээд гуруулахна. Гоё зургнууд байна. Хөдлөд байна уу за? Хүүхдүүд айгүй хөөрхөн тэгээд яг жоохон хүүхдүүд төрчихсөн яг нөгөө тийм ичиг санаа зовх юм байхгүй зүгээр яг байгаагаараа их хөөрхөн сууж байдаг. Би зурган дээр ямар гарчих болоо гэсэн тийм байхгүй болохоор айгүй хөөрхөн. Яг байглаараа natural тэр энэ хүүхдүүд царай маран. Тэгээ ийм зурган дээр бол энэ толгойнхоо энэ хэсэгтээ жоохон анхаараарай. Head room нь бол арай жоохон их болсон. Энэ аюу гоё гурван зураг шүү те нийлүүлсэн. Яг simple тэгээд нэг тийм хотын хүний хөгжил тэгээд энгийн нэр гоё харуулсан. Гоё гурван зураг. Яг ганцаараа ингээд яг энэ зурагч юм уу ганцаараа байвал бас гоё харагдав. Яг нэг гурлаа нийлүүлчихээр за нэг иймэрхүү юм байна да гэд. Зургнууд бас цуглуулга болохоор бас айгу гоё. Бас маш ойлгомжтой болж өгдөг зарим зургнууд. Энэ бас маш сонирхолтой тэгээд машин нэвдэрсэн юм уу яац юм бол гэмээр. Маш сонирхолтой тасалсан тий. Айгу том тэнгэртэй ингээд жижигхэн орчин том ертөнцид жижигхэн усууд. Дээл нэлээ сургуультай байж.
Энэ ч гэсэн гоё. Энэ өнгө жаргаад яг одоо энэ нар жаргаж явах энэ акшныг бол golden hour гэж хэлдэг. Яг ингээд гэрлүүд алтан шаргал болоод энээсээ дахиад жоохон цаашаа нар нь улам шингээд ирэх юм бол blue hour болдог. Blue hour гэдэг нь тэнгэр нь нар жаргацсан хэрнээ тэнгэр дээр гэрэл байдаг. Тэр нь цэнхэр гэрэлтэй харанхуй болж байгаа ч гэсэн яг арай бүрэнхий болж амжив. Тэрийг blue hour гэдэг. Тэрэн дээр хотын зураг мураг авах юм бол тэнгэрний зураг нь бол айгуу тийм цэнхэр тунгалаг тийм гүн хөх өнгөтэй болдог. Шүний ялангуяа шүний зургийг blue hour-аар авах юм бол яг хамгийн гоё гардаг. Өдрийн зургийг бол ийм golden hour-аар авах юм бол golden байна. Энэ ч гэсэн бас нэг golden hour. За ийм reflection талын тусаад. Гэтэ энэ дээр цааш юу яцвал уулна миний бодлоор одоо энэ дээд хэсгийг ингээ масктаад ингээд бараан болгосонтойгоо адилхан энэ хэсгийг бас ингээ жоохон бараан болгоцвол болно. За яг зүгээр яг толгоо ингээд эндээс ахуулаад ингээд доошоо бараанаасаа цайварлуу ингээд явцсан болохоор бас айгуус тийм нэг фильтр маягийн тийм явцсан юм шиг харагдаад байна тий. Гэтэ энэ ч гэсэн гоё л юм байна. Яг ингээд дээрээсээ доошоо ингээд явчихаар яг тусгал гэдэг нь яг нэг сайн харагдуулахгүйгээр зүгээр яг нэг зураг шиг гоё зураг нэ. За ингээд болж байгаа шиг байна. За цоожийн хороо лайк дарахыг хүсвэл та нар цоожтой найз болоод цоожийг фоллоу хийгээрэй. Гоё зурагч юм байна. Сонирхолтой гоё зураг дардаг. Цоож гээд 2J-тэй. За дараагийн нэг зурагч юм бол Мистер Бэлэгт. Ziess гэдэг аккаунт байна. За сонирхолтой зургууд байна. Гоё зурагдаж авсан. Одоо энэ зурган дээр байгаа шиг одоо энэ тэнгэр нь хэрвээ энэ доотлын зурагтайгаа адилхан ийм цэнхэр өнгөтэй ийм blue hour-аар авсан бол энэ зураг бол илүү гоё гарах байсан баг. Энэ бол яг нэг blue hour нь хитэрсэн. Одоо бол ямар ч гэрэл байхгүй, цэнхэр хөх байхгүй. Нас нэг сонирхолтой мод олж харсан бай шүү чи. Айнас сонирхолтой. Энэ дээр нэг 2 3 гэрлэнүүдтэй. Энэ тэнгэр ингээд яг нар жаргаж явах үед үүл ингээд дээрээсээ биш доороосоо гэрэлтээд ирэхээр маш сонирхолтой гос юм сонирхолтой өнгө гараад энэ гэрлүүд бол өнөхөр. Энэ зураг яац юм бэ? Буруу харуулсан юм уу? Бити толгой эргүүлээд л да. Тэнгэрний үүлний би ч гэсэн ийм үүл тэнгэр мингэр ийм харахаар үнэхээр гоё нэг гоё үүл мүл харахаар үүлэнд амар дуртай би бол бас. Би бас үүл тэнгэрэнд үнэхээр дуртай. Яг чи нэг тийм үүл мүл харахаар нэг тийм юу харагдаад нэг тийм дээр үеийн нэг урлаг арт март дээр гарч байгаа нэг тийм урлагийн уран зургийн үүл тэнгэр мингэр санагдаад нэг тийм цаанаа нэг гоё байд энэ үүлний зураг. Гоё зургнуудаас мань өшөө гоё зургнууд аваарай. За Canon
Canon-аар авдаг юм шиг байна. Одоо ингээд бэлгэхтийн зургийг хор сонирхохыг хүсвэл гой гой байгалийн зургийг харахыг хүсвэл бэлэгтийг зочлж үзээрэй. Бэлэгтийн аккаунтаар зочлоод ороод үзээрэй. За ингээд дараагийн нэг зурагчингийн Instagram бол дүлгөөн MRN буюу дүлгөөн мөрөн гэсэн мөрөн гэдэг зурагчингийн сонирхолтой нэгэн аккаунт байна. За үнэхээр гой зурагтай байна. Йоо, уул муулал өстой үнэхээр сүдлэг. Энэ ч гэсэн гой зураг байна. Simplicity. Гой сурвалжлагын гой зурагнууд байна. Portrait зурагнууд. Энэ ч төгөрхөн зураг байна. Наа юм шилтэй тэгээд инээсэн. Нэг яг тийм ууран зураг шиг. Тэг айгуу гой кроплцсан. Энэ ч гой зураг байна. Энэ ч гэсэн гоё юм байна. Гэтэ эхнийх нь бүр илүү гоё юм байна. Өнгө айгуу гоё. Ерөнхийдөө одоо энд байгаа өнгө эднэр цаана тийм хүрэн тэгээд эднэр нь яг тийм contrast байхгүй. Тэгээд шилнийхээ тусгалаар бүгдөө хоорондоо ингээд уусгалттай. Тэгсээр нэ яг хүн нь бол яг хүн хүүхэд нь бол яг өөрөө бол яг тодорхой гараад ирсэн. Цаана сайн харах юм бол хүн байгаа юм шиг байна тийм үү. Тэр нь ингээд хүн юм уу зураг юм уу? Тэр нь ингээд бүдэгхэн байгаа болохоор наа илүү гоё тод гарч ирээд. Энэ ч гоё зураг нэ. Энэ ч гэсэн гоё. Энэ хөөрхөн зурагнууд. Гоё портрет байна. За яг жинхэнэ хөдөөний сайхан ах байна. Сайхан мах цах идсэн. Ах уу. Энэ гоё зураг нэ. Яг нэг киноны хэсэг юм шиг те байгалийн тэгээд backlit цаанаас нь гэрлэн тусцсан ингээд. Гоё зураг байна. Энэ ч гэсэн гоё. Айгуу гоё зурагнууд байна. Та бүхэн өөрсдөө ороод хараарай. За энэ нэг том зураг нь ингээд хуваагдаад хийцсэн байна тий. Энэ ч гоё юм байна тий. Сүүлийн үед ийм багтаа зургнууд аягүй их гараад байгаа. Энэ ийм баг зараад байгаа юм уу? Ийм баг хаана байгаа юм бэ? Ийм багтаа болёо. Энэ ямар гоё юм бэ? Яг ингээ бороонд норж морцсон. Яг нэг хөдөөний ямар ч будаг мудаггүй хотын өхөн байсан бэл те будаг мудах нь урслаа гэ бөө юм. Хөдөөний ийм сайхан өхөн болохоор ингээ бороо орж исэн ч инээмсэглсэн хэвээрэл ямар ч будагндаа санаа зовх юмгүй. Жинхэнэ Монгол гоо сайхнаа гаргасан байна. Энэ үстэй гоё зураг байна. Ялангуяа энэ борооны туслууд нь энэ ч гэсэн гоё зураг байна. Цаа буг юм уу? Тэр ч гэсэн сонирхолтой.
Энэ гоё юм байна. Гоё олж харсан байна. Сүдрий. Тэгээ сумын ийшэн заацсанс. Түрүнгц. Яга ачави. Энэ жоо юу зураг байна. Энэ нөгөө white balance-ын тараагүй муу яасан жоохон нөгөө арснууд нь тийм эрүүл биш харагдаад байна. Тэгээд тэр дээр нь retouch өнгөний balance юмнуудыг сайн анзалж өгөхгүй бол энэ хүн ч одоо энэ доор эрүүл саруу сайхан л харагдаж байгаа. Энэ дээр бол нэг жоохон улаалт нэг тийм арсын гоё эрүүл болгож харуулвал white balance-д тохируулвал хай ялуурч нь л юм. Хайнс гоё зураг болсон бай. Энэ ч айгүй гоё ах юм шүү дээ. Яг нэг өвөө ачийнхаа гарыг чанга атгацсан. Энэ шүдний буруу бол өвөл баг. Өвөл хайрлж ингээ баахан чихэр өгсөн юм шүү дээ. Өвөө шүдгүү ач шүдгүү. Хоёлаа чихрэдэд байсан. Энэ ч гоё зураг шүү дээ. Яг амьдрахын төлөө ийм хатуу бэрх ажлыг би муутай юм одоо групптэй хүн ч гэсэн ингээд хийж болдог гэсэн юм харагдаж байна. Гоё зураг байна. Энэ ч гэсэн гоё зураг байна. Фокус айгүй гоё олсон байна. Гоё зургнууд байна төлгөнөө. Айгуу сонирхолтой гоё зургнууд байна. Цаашаа өшөө улам гоё зургнууд аваарай. Ингээд дуусчих шиг байна. За ингээд дүлгөөний зургнуудыг орж үзээрэй. Маш сонирхолтой гоё зургнууд байна. Дүлгөө өмрөн мундаг зурагчин байна. За дараагийн нэг зурагчин бол уугийн 0308 гэдэг зурагчин. Instagram аккаунт байна. Ziess баяр. Nikon 7200. From Mongolia. Facebook.com ташуураас уугийн 0308. 3 сарын 8-нд төрсөн. Марти баяр. Марти 8-наар төрсөн юм. Марта зартаа гэдэг нэрлэхгүй яасан бэ. За дэрэгсэн. Үнэхээр гоё зургууд байна. Тасарц. Айгуу гоё зургууд. Ялангуяа энэ би бас түрүүн бас нэлээд хэсэг үзсэн. Энэ зургууд нь бол байгалийн зураг. Тэгээд яг та нар өөрсдөө сонирхоорой. Үнэхээр гоё зургууд байна. Ёо тасархаа. Тэгээд ер нь ёо энэ л өстөд хідэн үлрэл хідэн төрлийн өнгө юу байгаа юм бэ? Ийм гоё газар. Ийм гоё акшн. Ёо энэ хатасаа масаа. Тэнгэр одны зураг. Вау.
Энэ стай аюу гой сүүдэр мүдрнүүд нь орцсон. Бүх зураг нь үнэхээр гоё юм байна. Яг байгалийн гой зурагнууд. Тэгээ ялангуяа энэ хүмүүсийн зургийг авахлаараа гоё хүмүүсийн акшн тэгээд айгу тайт ойрхон ингээд том чээ зураг аваад тэрэн дээр нь яг хүмүүсийнх нь илрэл юунууд нь бол илүү гоё харагдахаар гоё дүрсэлсэн байна. Одоо анзаарч байвал энэ зурагнууд энэ хоёр хүнийг чи бүтнээр нь аваагүй ерөөсөө ингэж тулгаж авсан. Ингээд томоор нь тастаад авсан болохоор илүү их царайны expression, reaction-ууд нь бол илүү сайн гаргаж өгсөн. Тэгэхээр гоё харагдаж байна. Одоо энэ хүнийг чинь энэ бол баг ингээд за яг түүх хэлж байгаа байхгүй юу? Одоо энэ баг ингээд тамхи цуцсан одоо баг ингээд нүүр барцаацсан ч юм уу. Бараг тэгж ойлгож болохоор юм шүү. Гэхдээ энэ бол ингээд хөдөөний нэг сайхан ах уу нар салхинд гандаад борлоод явж байгаа л ойлгомжтой л доо. Тэгээ залуусаа тамхи битээ дотор за сүг зураг мөргнүүд монголоор бол нэр байгалаар нь бол баялаг байна уу. Энэ ч гэсэн айгүй гоё зураг байна. Тэгээ энд нь чойж байна уу? Гүү байна. Гурван ботхтой тийм ээ. Бүгдэр наашаа харцсан. Энэ ч гэсэн аюу гой хөрх нэг юм. Мараа дагуулаа явж байгаа. Үнэхээр гой зургнууд байна шүү. Гоё юм байна. Хахан ууг руу ороод үзээрэй. Үнэхээр гоё зургнууд байна. Тасарсан. Сурах юм их байна. Энэ бас аюу гоё зураг байна. Нэг хүүхэд тоглолцсон, цаана нэг хүүхэд усаа ятсан, хоёулангийн ингээд багтаацсан тий. Тэгээ хүмүүс нь би дээр яг ингээд давцаагүй хэрнээ яг хоёулаа ингээд бүтнээрээ ингээд жоохон ил гарцсан. Хүүхдийн Монголын хүүхдийн амьдрал одоо яг энэ зургнаас ингээд бүтнээрээ харагдаж байгаа байхгүй тий. Ингээд гудамжинд ингээд сакс тоглоод ингээд нөгөөх нь ингээд хүнд хүчрэн ус мус зөөцсөн ингээд хичээлээ тараа цүнхээ энэ дээр тавьчихсан. Сакс макс тоглолцсон. Тасарсан зургнууд байна. Энэ бас гоё явсан байна. Яг ингэж авна гэдэг бол бас заавал флаштай байж нэмэлт гэрэл тавьж авдаг. Яг тэгэхээр дотор харанхуу тэгсээр энэ цаатлын энийг тэнгэрийг ингэж дотор нэг бол дотроо ингэж гэрэлтэй юм цаатал нь over exposed буюу цагаан. Ялангуяа тэнгэр нь бол бүр харагдахгүй. Нэг бол гадна талаа яг гоё exposure-ийн энийхээ exposure-ыг тааруулах юм бол эднэр нь бол бараа. Яг ийм дээр dynamic range нь камерных бол хүний нүдийг гүйцэхгүй болохоор яг хүний нүдээр харж байгаа шиг ингэж хоёул ингээ нэг гэрэлтэй нэг бараа хоёрыг нэг дор харж чадахгүй. Тийм болохоор бараа хэсэгтээ гэрэл нэмж өгөхлөөр ингэж гоё exposure-ын бараа юу хоёрыг гэрэлтэй хоёрыг зэрэг авч болж байгаа. Тэгэхээр энэ бол бас гоё авсан байна. Зүгээр л цаана одоо ингээл зүгээр уран зураг тавьсан юм шиг харагдсан. Манай байгаль бол үнэхээр тасарсан.
Зүгээр энэ бол зүгээр одоо ингээ гадны хүн харуул өө цаана ийм ногоон хүрээтэй уран зураг тавьсан юм шүү гэмээр тэгж харагдаж байгаа зү тэ. Гоё гарсан аа. Гоё гарсан аа. Энэ ч гоё ах юм байна. Тэгээд ингээд доороос ингээд яг хүүхдүүдтэй адилхан левелээс ингэж авсан болохоор бас яг хүүхдүүдийн дунд нь орцсон юм шиг тийм харагдаж байгаа. Тэг хэн ч ингээд камер байгаа гэдгийг мэдэхгүй бүгд ингээд тоглоод дугуунаад яг өөр өөрсдийнхөө юм хийгээд нэг гоё ах шиг байна. Яа. Тоглол мөрөдө тоглох шиг нэ. Хөөх энэ яар гоё зураг вэ. Хөө тасархаа ууги best хөөх хийдэ. Яг ингээд зурнууд нь ингээд ерөөсөө National Geographic-ийн зургнууд шиг л яг ингээд Монголын талаарх National Geographic-ийн ингээд зургнууд шиг л тэгж харагдаж байна. Энэ бас аягүй гоё харагдаж штэ. Жоохон доошлцсан бол яг ингээд өөрөөс нь ингээд гараа дивж байгаа юм шиг цаана. Тэгж харагдахаар. Яг давхардаад ард нь тэр дивж байгаа бүх нь яг ингээд хүнтэйгээ давхарцсан болохоор илүү гоё бүр гинтгээс хараад юу 2 3 4 гар гэл гинтгээс толгоонд орж ирэл. Цаана зураг байгаа юм байна гэх. Сүүдэр мөөдөр нэг уу гарсан. Ямар гоё юм бэ. Ингээ яг байгалийн зургнуудын та нар анзарч бол ерөөсөө ингээд тэнгэр мингэр нь тийм цав цагаан тийм overexposed биш яг гоё цэнхэр тэгээд үүлнүүд тэр ингээ бүгдэнтэй ингэж exposure-ыг гоё тааруулж авсан байна. Нэг анзарч байгаа. Яна энд нэг цэцэг гараад ирсэн. Цаан цас мастай яаж ийм гой юмнуудыг нийлүүлж ийм гой байглаар атаарах төртөл гой зургууд авсан байна. Энэ ч гэсэн гоё яасан. Урлаг бүх зургнууд нь л гоё юм байна. Хаяа. Хөлийг яг ингэж тавиул уулна. Айгу гой зураг гардаг байхгүй. Яг ингэж байгаа л авах хэрэгтэй. Энэ зураг авдаг яг та нар энэ позыг сайн сураад аваарай. Инкем бол зураг айгу гоё авдаг. Энэс яасан гоё авсан юм бэ? Цаана яг ингээ бүр одоо нутган гэрн одоо тэгээд өөрөө эзэн ингээд бүх юмтайгаа тэр химбэ гэдг нь юу хийгээд хаагуур яваад байгаа нь сахилгагүй гараа байна л да. Юм идсэн л яваад байгаа шээ. Цагаан идэл идсэн л явж байна да өөрхий. Гой зургнууд байна. Энэ ч гэсэн яасан гой зураг ээ. Яг гоё агшнууд. Ер нь гоё таалагдж байна зургнууд нь ялангуяа энэ бэклит артлаасаа ингээ гэрэлтэл түүлэгтэй байгаанууд нь бол үнэхээр гоё. Тэгээд дандаа наран дандаа доогуур
хизээч юм өдрийн цагт аваагүй нар жаргаж явах үед эсвэл мандж явах үед авснууд нь илүү гоё харагдаж байна. За үлдсэний та өөртөө ороод үзээрэй. Тасарсан зургууд байна. Амжилт дахиад өшөө гой зураг аваарай. Дараа тэгж жагаад тухтаа орж сайн үзнэ. Дараа тэгж жагаад уугитай холбогдоод та бүхэнтэй уулзуулахыг хичээе. Гой зургуудын талаар яаж авсан талаар нь бас өөрийг оролцуулж уулзуулахыг хичээнэ. За дараагийн нэг зурагч нь бол Dope 7 гэдэг Instagram аккаунт аваа. Маш сонирхолтой зургууд. Түрүүний байгалийн юуны зургийг бодвол шал ондоо тийм орчин үеийн урлаг талдаа тийм зургуудтай байна. Энэ минь бол яагаад юм бэ? Нүүр мөрөнд тасраа явчлаа шүү дээ. Тэгээ би минь дээр нь Galaxy нүүрнээс нь цэцэг дэлбэрээд. Энэ ямар гоё зураг вэ? Яг өсөн дундаас ингээл яг нүд ингээл бүдгхэн орцсон. Энэст тасарсан зураг шүү дээ. Dope-ийн зургууд бас гоё юм байна. Цэцэг тавьчих. Гэтэл ингээл ингээл бодогдуулал за энэ яг аль хэсэг нь вэ? Юу вэ гэл тийм онцох шиг тий. Таавар шиг одоо цаанаа ингээд утга гүн санаа бах юмнуудтай. Гоё юм байна. Нуугдсан ингээд гоё харагдаж байна. Сонирхолтой. Ялангуяа чинийх шиг ийм зургнууд дунд, иймэрхүү зургнууд дунд яг ингээд ийм олон зургнууд хоорондоо ингээд байгаа болохоор яг ямар зурагч яг ямар чиглэлээр зургнууд урлаг бүтээж байгаа анзаарэгдэж байна. Гой зураг авж гин. Тэгээ гой зураг авахаас гаднаас гой эвлүүлж гин. Гой сонирхолтой зургууд байна. Яг гүн утга санаа эднэрийн яг үнэхээр унш чаддаг бүр илүү гоё юм байгаа бах. Би бол тийм урлагийн хүн бол биш. Зүгээр зургийн техник талаас нь бол харж байна. Сонирхолтой зургууд байна. 3 нуттай муур зур. What? Энийг харсан ч нэг миний муужгаа гэдэг санаанд ороод диско муужгаа зурж байгаа. Яар гоё юм бэ те. Тэнгэрийн ингээд юм пинк ягаан өнгөтэй болгоцсон. Гой зургууд байна. Яг урлаг талаасаа тавиад ойлгоод авсан юм.
Оо яа таам би. Ой. Батрейтай. Хараад энтлээ гинэ. Үнэхээр сонирхолтой гой зургнууд байна. Сүлдээ нэг юм ямар ч коммент байхгүй бүр зүгээр ингээ орцсон. Юмнуудыг үзсэн алмаарцсан сууж байна. Хэсэг бол алмаар яасыг хөрөх юм бэ? Гой зургнууд байна. Гой чиглэлээр үнэхээр гой сэтгээд хүмүүсийн анхаарлыг татчихад байна. Гой урлаг хийж байна. Илүү арт тал руугаа илүү гой зургнууд байна. I like it. Та нар өөрсдөө ороод допийн урлагийн бүтээлийг ороо сонирхоод үзээрэй. Dope Sig 7 гэдэг ороод үзээрэй. Бас тасарсан биш үү? Best. За дараагийн нэг зурагчны аккаунт бол Төгсөө Бат Жаргал гэдэг. Зурагчин залуугийн аккаунт, Instagram аккаунт байна. Гой зургнууд байна. Гой бичлэг байна. Одны зураг айгуу гоё харсан байна. Тэгээ энэ яг одны талаар яг сайн мэдлэг бол би бол баг. Гэхдээ энэ purple энэ туяарсан эднэр бол тэгэхээр тасарсан байна. Гоё юусан байна. Яг сүүн зам гэдэг л мэдчихээн. Тэгээд аль нь нубила, аль нь юу гэдгийг нь бол бас сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг мэддэг усуд нь айгүй сайн мэддэм байлээ. Надад хүмүүсийн зурган дээр ийм бол баг гарсан байдаг. Энэ гарсан нэстэ тасархай харагдчихна. Энэ ягаан тэр purple. Энэ ямар гоё зураг вэ? Өнгө нь айгүй гоё таалагдчихна. Тэг яг ингээ хүмүүс нь бүтнээрээ ингээд орцсон хэвээр айгүй гоё. Яг ингээ хот ингээ тэр чигтээ ингээд орцсон. Инста гоё юм байна. Тэг энд нэг reflectionтэй. Тэг нэг тийм саарал дүүнгтэй. Тэгсэн тэрэн дээрээ нэг юм шаргалууд орцсон. Энд яг юм шар, энэ шар. Стог зураг байна. Яг ингээд аваад ингээд нэг газар үлгөөд календар дээр байвал. Хотын тухай календар дээр байвал. Энэ зургийг бол нэлээд хэдэд харсан юм байна. За сайн байна уу гэж. Харсан зураг байна. Гой зургнууд байна. Энэ галууны зураг юм гоё. Яг гоё ингээд явсан зам нь гарцсан ингээд. Яг гоё ногоон дээр ганцхан галуу. Энэ ч гоё юм байна. Гоё манантай ингээд. Strawberry. Дахиад нөгөө багч чинь. Ийм баг ханах даам бэ. Ингээд доороос навцсан нэг joker шиг нэг тийм. Зүүн харагдаж байна. Ялангуяа надад энэ таалагдж байгаа нь энэ байшингийнх нь энэ
хоосгоных нь ийм материал нь аюу гоё харагдчихээн. Энэс гоё байна. Яг түрүүний зурагтай бас төстэй. Ийм зургууд аюу гоё юм байна. За шөнийн гоё зургууд байна. Энэ бас гоё юм байна. Энэ бас гоё. Шо хаар цагаан байсан бол илүү гоё ч юм уу. Тэгтээ өнгөтэй ч гэсэн гоё юм байна. Ой, тэнгэр дээр юу гараад ирсэн юм бэ? Йоо, энэ минийгээ хаанаас олоод юун дээрээс харчваа. Хайл тэнгэр дээр ийм юу байна? Харгийнхаа байна уу? Шоо мо зүрх мөрөх гарч ирж мэ. Бурхан бууж ирээд байгаа юм шүү. Тасарсан. Юу гой ман зантай. Йоо, энэ л тасарсан. Энэ бас гоё зураг байна. Бүгдэр л гоё зургнууд байна. Тасархаа. Хөөр хийдэг. Энэ зэрэг жоохон доороос аваад ингээ яг авсан болоос гоё юм болов. Дээрээс авсан ч гэсэн гоё юм. Яа доороос авсан юм яа. Сайхан улаан хацартай юм биш дээ. Яа загасчны нүдэр ингэж харагддаг байна шүү дээ. Ийм эцэнгүү хөх уснаас эрдэнэс шүүрч штэ. Нөө түрүүний зураг чинь энэ гоё юм байна. Надаа ийм wide angle-аар доороос ингэж авсан надад гоё. Яг хүмүүсийн нэг байнгын хардггүй өнцгөөс авсан болохоор илүү нүдэнд хүн болгон яг хүмүүсийн хамгийн их авдаг өнцөг бол ерөөсөө энэ байгаа штэ. Ингээл эндээс л ондоо ингэж юм уу ингэж авсан зурагнууд бол илүү гоё харагдчих. Бас нэг ондоо шал ондоо бусдаас арай ялгархаар харагдахаар. Тэгээ энэ ч гэсэн ингээ яг доороос авсан болохоор бас харагдаж байна. Train track гоё юм байна. Энэ бүр илүү гоё юм байна. Энэ айгу гоё юм байна. Түрүүнийх шиг бас ингэж яг бас доороос энэ нэлээд wide angle баха. Энэ хэдэн миллиметрийн дуран бай төгсөө доор коммент нь бичээрэй. Энэ story мэн. Энэ бол бас аюу гоё өнцгөөс авцсан тий. Сүхбаатарын өшөөг зөндөөл харж байсан. Гэхдээ бас энэ өнцгөөс нь харуул бас аюу гоё харагдчих шүү дээ.
Энэ гинж минжнүүд нь ингээд орцсон. Гинжин дээр энэ гэлтханж байгаа юмуд нь аюу гоё. Гинжин тасарсан. Тэгээ яг хөшөө нь бол бүтнээрээ орцсон. Гоё өнцгөөс гоё авсан байна. Тэгээ энэ бас адилхан. Wide angle зургнууд ч айгүй гоё юм байна. Энэ тэгээд чиний авдаг стил чинь ч бас тиймэрхүү талтай юм болов гэж би бас бодож байна. Дандаа өргөн өнцгийн дургангуудаар. Тэгээд нэг айгүй харагдчих. За гой зургнууд байна. Тэгээд та бүхэн өөрсдөө үргэлжлүүлээд ороод үзээрэй. Тасарсан зурагтай зурагчд байна. Тэрний нэг нь төгсөө бат жаргал гээд байна. Ороод үзээрэй. За ингээд энэ төрөд энэ удаагийнхыг өндөрлөе. Өмнөөс гаднаас өшөө нэлээд хэдэн улсууд байгаа, бага улсууд байсан. Бүгдийг нь яг гэвэл нэлээд урт бичлэг болох гээд амар залхаасан сунжирсан баахан бичлэг болохоор таслаад хэсэг хэсгээр нь оруулахар шийдлээ. Тэгээд нэлээд орой болцсон, би бас өөрөө ядарсан. Бараг хагаснууд айцсан бичлэгээ хийж байгаа болохоор тэгж байгаа. Дараагийн бичлэгээр үлснээр нь оруулж. Мөн та нар өөрсдөө хэрвээ иймэрхүү бичлэг хийлгэхийг хүсвэл Instagram-аа. Гэхдээ одоо зөвхөн Instagram дээр энэ удаа бол Instagram дээр зургнуудыг аккаунтуудын ревю хийх маягаар явж байгаа. Тийм болохоор Instagram-аа миний Instagram-ыг follow хийгээд мессеж бичээрэй. Тэгтээ зөндөө өшөө янз янзын follow хийсэн усуд байгаа ч гэсэн би follow хийсэн хүн болгоныг бол хүн болгон дээр бол ревю хийгээгүй. Зөвхөн өөртөө мессеж бичээд миний юуг яагаад өөрөө гэсэн улсуудын аккаунтуудыг хийж өгч байгаа шүү. Мөн бас өөрөө асуух асуулт янз бүрийн шүүмжлэл янз бүрийн байвал бас бичиж болно. Би дуртайяа хариулах болно. Та бүхний зөвлөгөөг ч гэсэн дуртай авах болно. За дараа үзье. Visual Vitamin. Peace. Bye.